Зүгээр л усыг нууж байсан юм даа. Тэр Чивагийн хэлснээр 7 хоног хадгалсан усыг уугаад яах юм бэ? Псевдомонас, Клебсиелла тэр байтугай энтеробактер зэрэг усны саван дотор амархан үрждэг. Грам сөрөг бактериуд хуримтлагдах маш өндөр эрсдэлтэй. Ингээд буцалгаад уусан хамаагүй аминд өлзийтэй. За, алиа өгдөх. Өө, дүүгийн идээ нь багтчихжээ. Ма. Халцаг халцаг. Яа. Халуун зунаар хав халуун цай өгдөг нь ямар учиртай юм бэ? Тэгээ хөргөөл уучаач тээ. Сайн ч идээч наач. Хөөш. Бид нар одоо хаана байна? Аа? Энийг балай юм ярьж байгаа газар нь холдоо ч үгүй ч үү? Хай. Юу хай гэж? Хай л даа. Хайр өдөр болчоод байна. Энд нэг тийм ойн чөлөө байна уу? Карагана микрофелла. Навчит бяцхан харгана. Энэ хавьд ойрхон л байна даа. Нээрээ би энд одоо анх удаа ирж байна. Энэ хаана ирч вэ? Том модны тоосноос гадна харганы тоос их байсныг дурдахаа би мартаж. Тэгэхээр энэ хавьд ойрхон л байна. Тоо